Шин сарын шинж. Сайн байцгаана уу хүндэт сонсогчдоо. Та бүхэн тарган тавтай сайхан өвлжиж байна уу? Шин сарын шинж нэвтрүүлэг усан марс жилийн өвлийн адаг сарын хагас хийгээд туулай жилийн хаврын тэргүүн сарын тэнгэр цагаагаар гарын шиг дуудах гэж байна. Өнөөдөр өвлийн адаг сарын 26-ны хөх бич өдөр. Хэдхэн хоногийн дараа хаврын уур орноо. Цаг агарын байдал ч гэсэн ойрын хэд хоногоос арай намдаж байна. Удахгүй говь тал нутгийн ингэр ээвэр газраараа цас ханзар хаястай болно байхаа. Энэ өвлийн тухайд бол өвлийн уур ормогцоон л хүйтэрч эхэлсэн. Эрчинч чангарсан. Ер нь Монгол цаг тооллын баг 24 улирал ёсоор хүйтний улирлыг бол намрын уур орох өдрөөс эхлээд хяруу унах, хүйтийн шүүдэр буух, өвлийн уур орох, юс эхлэх өдргээд энэ бүх өдрүүдийн тэнгэр од иргэсийн байдлыг сайн ажиглах хэрэгтэй байдаг. Тухайлх юм бол энэ өвлийн байдлыг өвлийн уур орсон өдөр л сайн хэлээд өгсөндөө та бүхэн үүнийг санаж байгаа байх. Өнгөрсөн 100 намрын тухайд ч гэсэн хаврын уур орсон өдөр, тэгээд хань шинээх өдрийн төгссөн шинжүүд бол илэрхийлж байсан. Ингээд бодохоор айлчлан ирж буй туулай жилийн хаврын уур орох өдрийн тэнгэрийн шинжийг та бүхэн нутаг нутагтаа сайн ажиглаад авах хэрэгтэй юм шүү. Энэ өдрийн өнгө жил нь хөвгчн таарах юм бол өнтөө сайхан зам болноо. Харин улаагчин таарах юм бол гантай. Шаргачин таарах юм бол тариа буудаа тааруу ургана. Харагчин таарах юм бол үер ус ихтэй гэдэг юм. Харин од иргэсийн хувьд гэгэн тунгалаг байх юм бол төмөн бодис дэлгэрнэ. Бүрхэг байвал бороо хүрээлбэхтэй, дорн зүгт үүл ихтэй бол сайхан жил гарнаа. Харин дорноос салхих юм бол тарианд тааруу, хүм мал гэмгүй, өрнөөс салхихтэй бол гантай, өмнө зүгөөс салхих юм бол малд сайн гэж зурсан байх юм. Тиймээс та бүхэн энэ тухай сайн одоо ажиглаж таамаглах хэрэгтэй юм шүү. Ингээд энэ 1-р сарын дунд үеэс хүйтний эрс нэмэгдэж нэлээд одоо хүйтэн өдрүүдийг бид бүхэн гэтэллээ. Жухам 2-р сар гарангууд тэнгэрийн авирзан ямархан байх юм бэ гэдгийг эхлээд та бүхэнтэй хаагур хүйтэн байх вэ гэдгийг хэлээд өгье. Баруун аймагуудын нутаг өнөөл цас ихтэй хүйтэн байгаа газруудад хүйтэн агаар үргэлжилнэ. Өөрөөр хэлэх юм бол Баян хөлгийн зүүн тал Ховд голын айсгаваас Увс аймгийн дийлэх нутаг байх нь. Тэгээд Завхан аймгийн дийлэх нутаг, Архангай аймгийн зүүн тал, Хөвсгөл аймгийн зүүн өмнөд хэсэг. Мөн баруун өмнөд хэсэг нь. Баруун өмнөд хэсэг гэж хэлэхдээ зэрэг хилийн зурвс бүхийн нутгууд орох нь идэр дэсийн хөндийг дагаад нэлээ хүйтэрнэ гэсэн үг шүү дээ. Энэ бүс нутагт бол ер нь жилийн жилд л 1-2 дугаар сард хүйтэн байдаг газрууд. Бусад нутаг буюу төв болон говийн нутгаар бол олон жилийн дунджийн хэмжээнд байх нэ. Нэг их хүйтрэхгүй харин бас их дулаахан намдуун байгаад байхгүй. Зүүн аймагуудын нутаг тэр дундан цас ихтэй байгаа Хинтийн нутаг. Мөн цастай хүйтвтер байгаа Дорнод аймгийн нутаг. Сүхбаатар аймгийн Төмөн цогт Мөнх хаан зэрэг сумдын нутаг харагдаж байна. Тэгээд Сүхбаатар сумын баруун хойдлын энэ талархаг бүс нутаг ороод ерөнхийдөө дулаавтар байх нэ. Олон жилийн дунджаас дулаан гэсэн байна. Өөрөөр хэлэх юм бол Монгол орны зүүн хойд бүс нутаг нэлээд дулаавтар, баруун хойд бүс нутаг бол хүйтвтер, говийн нутаг хийгээд төвийн аймагуудын нутаг бол ерөнхийдөө намдуухан олон жилийн дунджийн төвшөнд байх юм. Хурд тундсын хувьд хаагур цас нэмэх вэ? 2-р сард цас ихтэй байх газрууд. Төрүүчийн дурдсан хүйтэн байх нутгууд. Тэгэл Ховд аймгийн энэ дөргөн харус нуурын хөндийгээр дамнуулаад энэ Говьолтой аймгийн хой талын сумдууд гэхээр ойлгох байх тийм ээ. Завхан Ховдтой залгаа сумдуудын нутаг, Увс аймгийн дийлэх бүс нутаг, Завхан аймгийн мөн дийлэх гэхдээ булнай тарвахтай нуруу талдан харьцангуй цас нь арай бага юм байна. Булнай тарвахтай нуруу гэхээр идэрээс ахуула тосон цэнгэл, их уул гэдэг юм уу, хөвсгөлийн шин идэр, галт,
Жаргалан зэрэг сумдын нутагтай залгаа бүс нутаг орхон. За Солонготын даваагаар игнүүлээд ингээд Ар хангай аймгийн нутаг руу орж ирээд харьцангуй цас нь гайгүй байх юм төлөв харагдаж байна. За харин говийн нутагт дулаахан хэдий боловчиг цас ихтэй гэж гарсан байна. Жухам хаагуура. Баян хонгор аймгийн өмнөд бүс нутаг. За ялангуяа Эдрэнгийн нурууныхан өвөр тал руу илүү хаясан байна. За тэгэл Говьолтай аймгийнхаа өмнөд хэсэг энэ Цогт, Эрдэнэ зэрэг сумдын нутаг энэ Баян тоороо орчим харагдаж байна. За тэгэл Ингэн сэвстэй гэдэг юм уу энэ Эхийн гол Сэгсцгаан богдуул ихтэй зэрэг Баян хонгорын нутаг руу орчин. Тэгэл Тос Тусан бомбын нуруу гэдэг ч юм уу гурван дэсрүүгээ ороод ер нь Өмнө Говь аймгийн нутаг дийлэн ихтэй цас ахиу гэж гарсан байна. За Өвөр хангай аймгийн өмнөд бүс нутаг Төгрөг, Баян гол, 30 ус, Богд зэрэг сумдын нутаг. За тэгээ Сайхан овоо, Хулд, Луус, Өлзийт гэх Дундгуй аймгийн сумдууд руу залгаад үндсэндээ цас ахиу хэмжээнд орно гэсэн ийм урчилсан мэдээ гарсан байна. За ингээд дулаахан байх зүүн аймгуудын нутаг бол цас багтай. Монгол орны нутагт бол хамгийн их застай байгаа газар бол энэ Хэнти аймгийн Жаргал хаан, Дэлгэр хаан гэдэг юм уу, Хэрлэн буян улаанаар дамнуулаад тэгээд нийс Улаанбаатар хотын Багнуур дүүрэг энд Төв аймгийн Эрдэнэ сум, Баян дэлгэр сумын нутаг бол олон жилийн дундаж төвснөөс ахиу хэмжээний застай байгаа. Энэ бүс нутаг руу харьцангуй дулаавтар байна. Дээрээс нь цас багтай байна гэж гарсан байна. Ер нь бол энэ Дорнод аймгийн нутаг, Хэнти аймгийн нутаг, Сүхбаатар аймгийн хойд бүс гэхээр үндсэндээ аймгийн төвөөс баруун уртаас хойш татаад бол цас багтай байх ийм төлөв шинж байна. Мөн дулаан байх ийм прогноз урьдчилсан төлөв байдлаар гарсан байх. За хэдийд муухайрах вэ? Тэнгэрийн аяс хэдийгээр хойсхонох ийм одоо өвчлсөн муухайралтууд байгаа юм бэ гэдгийг одоо та бүхэндээ хэлж өгье. За 1-р 10 хоногийн дунд үеэр ер нь Алтай салбар уулсаар Монгол Алтай нурууныхаа ер нь их үеийн уулсаанд дагаад бол цас орж зарим газар бол салхи шир үсэх ийм төлөв байна. 1-р 10 хоногийн дунд үе гэхээр 4-5-ны үегээ та бүхэн тогтоогоо даваарай. Энэ 4-5-ны үед муухарсан муухаралт төвийн нутг руу орж ирээд 7-8-ны үеэр гэж ингэж харагдана. Баруунаас зүүн чигийн урсацтай ийм муухаралт болвол 1-р 10 хоногийн дунд үе, за тэгэд 2-р 10 хоногийн дунд үе, 3-р 10 хоногийн ихэнх одоо хугацаанд зарим газараар загас орно гэж байгаа. Энэ цагаан сар гараад ирнэ жаахан тэнгэр жаахан хойсхонох өдлөхгүй байх ийм төлөв шинж бол анзаарэгдэж байна. Ялангуяа Төв болон зүүн аймгуудын нутаг дээр 2 сарын 4-5-нд бол энэ баруун болон төвийн аймгуудаар бас муухайрах шинжтэй боллоо гэдгийг түрүүн хэлсэн. Гэд зүүн болон говийн аймгуудаар бол бас харьцангуй намдаад 3-р 10 хоног 2-р 10 хоногийн муухайралт нараа илүү тусахнуудаа гэдэг ийм ажиглалт байна шүү. Өөрөөр хэлэх юм бол 2-р 10 хоногийн дунд үе гэхээр 14, 5, 6-ны үе байгаа юм. За 3-р 10 хоногийн эхэн болон дунд үеэр зарим газараар одоо цас орж салхи шуургатай байх ийм төлөв. За ингээд энэ сарыг бол нэг 3 хуваахан. За яг 2-р сар бол 28 хоногтой. 28 гээд 3 сарын 1 хүртэл болвол Тэнгэрийн аяз зам бас нэг ялангуяа Төв болон зүүн чиг рүүгээ жаахан муухайр ийм төлөв байна гэсэн үг шүү дээ. За энэ зарим газар салхи ширүүс чоргон шуурах магадлалтай бол 2-р 10 хоногийн эхэн болон дунд үеэр ихэнх нутгаар цас орж энэ хангаархыг нутгаар гэж тодтогч хэлсэн байгаа шүү. Хангаархыг нутаг гэхээр энэ нөгөө Увс аймгийн хангохын нуруу буюу одоо Өндөр хангай, Зүүн хангай, Завхан аймгийн Сонгон, Төдөвтэй, за Тэс, Баян Тэс, Архангай аймгийн энэ Өндөр улаан, Эрдэнэ мандал гэдэг юм уу тэгэл хөвсгөлийн нутг руу залгаад энэ чиг рүү шүү. За тэгээд Төвийн нутг руу орж ирээд энэ Булган Сэлэнгэр бол бас л одоо цасан бүрхүүлтэй газруудаа дагаад бол шуургалах гэдэг юм уу хүйтний температур хэд хоногтой нэмэгдэх ийм төлөв шинжүүд байгаа гэдгийг анзаарч урьдчилсан байдлаар ингэж төлөвлөж ажил үйлсэн базаах хэрэгтэй юм. Энэ 1-р 10 хоногийн дунд үеэр орох цас бол ерөнхийдөө уулархах нутгийн дагна гэдэг юм. Тэгэхээр энэ Архангай, Өвөр хангай хойтол, за тэгэл Нийс Улаанбаатар хот гэдэг юм уу Булган Сэлэнгийн орчимдоо бол игнээд өнгөрөх ийм цас харагдаад байгаа. За 2-р 10 хоногийн дунд үе, зарим газар бол 2-р 10 хоногийн эхэн үед нэг баг зэрэг муухайрах ийм төлөв шинж. Энэ 1-р сарын шинжээр бол 2-р 10 хоногийн муухайралт, 3-р 10 хоногийн муухайралт бол ганц 2 хоногоор цаанаа болох гэдэг юм уу, салхин ширүүсээд бас арай 1 хоногийн өмнө одоо муухайрах гэдэг юм уу ийм төлөв шинжүүд бол анзаарч байсан шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол энэ
зүүн аймагуд хийгээд говийн нутаг дээр гэж одоо анхааруулж хэлж байгаа дээр салхи бол баг зэрэг ширүүсэд байх 14-өөс 16 м. За говь руугаан татаад бол 18-аас 20 м/сек гэдэг бол ер нь бол засан болон шорон шуурга бол 2 удаа байх нэ гэдэг юм анхааруулгыг та бүхэнд урьдчилсан байдлаар өгч байгаа хэрэг юм шүү дээ. Хүндэт сонсогчдоо шинэ сарын шинж нэвтрүүлэг 2 дугаар сарын тэнгэр цагийн гарын шинг дуудлаа. Нэвтрүүлгийн редактор Зөгтөрд нь найруулагч Оюун Цэцэг.